Сайн байцгаана уу үзэгчдээ, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэж байна. My Twist podcast-ийн маань шинэ дугаар эхлэж байна. Шинэ дугаарынхаа зочноор Монгол кино нэгтгэлийн захирал, кино судлаач, продюсер Төмөн Өлцөө хүрэлцэн ирсэн байгаа. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэнд. За, урилга хүлээн авч хүрэлцэн ирсэн маш их баярлалаа. За, өрсөндөө их баярлалаа. Монгол кино нэгтгэлийн захирал гэхээр хүмүүс бас юуны тухай ярьж ийн гэж зарим нь бас мэдэхгүй байж магадгүй. Бидний хэл заншснаар Монгол кино үлдэр. Хуучин Монгол кино үлдэр те. 1935 оны 10 сарын 11-ний өдөр сайд нарын тогтоол гараад тэгээд Монголд кино үйлдвэрлэх үйлдвэр байгуулах тухай гарч ирсэн билээ. Тэгээд тэрнээс хойш байршлаа 2-3 байсан хамгийн одоо хэл заншснаар бол Жүкүийн дараагийн зогсоол Баян зүрх дүүргийн наатлын зогсоод Монгол кино үйлдвэр гэж тийм ээ. Тэгээ яг хуучин үйлдвэр нь одоо болохоор бол кино урлын дээд сургууль болсон. Хойтолд шинээр баригдсан өргөтгөл буюу 1970 онд ашиглалтанд орсон 3 давхар байшин готгоор одоо бол Монгол кино нэгтгэл гэж одоо нэрлэж байгаа. Тэгэхээр улсын өмчт юм уу? Тийм, төрийн өмчийн үйлдвэрийн газар аж ахуйн тооцоотой тэгээд төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын харьяа. Соёлын яамны харьяа биш юм бэлээ. 1997 онд тогтоол сайд нарын засгийн газрын тогтоол гаргаад төрийн өмчийн хорооны мэдэлд авчихсан бэлээ. Тийм, тэгэхээр одоо зүгээр соёлын яамтай бодлогын хувьд зөвшөлдсөж соёлын арга хэмжээ, кинотой холбоотой арга хэмжээ зохион байгуулж явах юм үетэй. Бид нар болохоор шууд соёлын яамны л одоо харьяа байгуулгал гэж шууд ойлгоод байдаг шүү дээ. Тийм, би ч гэсэн анхаа жил чинь 3-4 сарын өмнө ажиллаа авч явахдаа бас соёлын яамныхан багтаал гэж бодож байсан биш. Төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар. Та одоо ажиллаа аваад нэг удаагүй нэ тий? Тийм, жил 3-4 сар л болж байна да. Ааха. Тэгээ таны одоо анх нөгөө яг ажиллаа авахдаа төсөөлж яг одоо мэдээж кинонд хайртай, кино одоо салбарын хүнл өрнийн ажлыг ер нь авах байх л та. Тэгэхээр яг таны анх ингээд төсөөлж очиж исэн төсөөлөл ер нь ямар байсан бэ? Үгүй яг би явсан мэдлэлтэй ямар хөө байдалтай болсон. Би өөрөө 1989 онд Улаанбаатар сонинд Монгол кино үйлдвэр 2 туслах найруулагчийг шалгаруулж авна гэсэн зарын дагуу очиод шалгалт өгөөд жигцүрэн багшид яа тогтсон тогтоод туслах найруулагч болж исэн. Уран бүтээлийн нэгдэлт. Тэгэхэд одоо ингэж ярих нь хайшин гэхдээ чинь сайн цагийн сүүл муу цагийн ихэв эхэлжсэн байхгүй 89 онд те. Тэгэхэд бол сайхан байсан. 500 хүн бужинсан. Хойно тай зангтай, гаражтай, оператор техникийн цагтай пеланг боловсруулах үйлдвэртэй тийм ээ. Тэгээд уран бүтээлийн нэгдэлтэй би уран бүтээлийн нэгдлийн туслах найруулагч байсан. Хачин гоё байсан. Би бүр гэртээ харж хурдхан шиг маргааш болоос ажиллар гоё юмсан гэж бүр тэгж ярьдаг гэсэн зүүн те. Тийм гоё байсан. Тэгээд 90 оноос хойш бол яг нөгөө бидний шиг 92 онд юу болгосон байна? Чөлөөт болгосон байна. Бас тогтоол гараад. Тэгэл хөрхийн нөгөө өөртөө мөнчгөрөөрөө гүйж кинонд ажилтдаг, кино ажил болдог тийм л байдалд орсон. Тэгээ яг хөө тэрний дараа би сургууль явчаад төгсөж ирээд ингээд байдлыг хараад исэн гэл үндсэн том капитал засвар орохгүй байшин маань улам муудаал ингээд исэн. Сая би байшингаа өнгөрсөн жил аваад бүтэн тойрж үзтэл те юуг хариуцаад авчваа гэд. Гэ бас зовлонтой юм байна. 1970 оноос хойш хамгийн наацхан гэдэг доогуур явж байгаа дулааны шугамд 70 оноос хойш нэг ч солиогүй. Сая гэтэл нэг нь буудлаа. Тэр лөө мөлхөж орж хуучин барилгын систем, подолын систем байхгүй. Шууд байшин дээр хөрсөн дээр нөгөө шугамудаа тавьсан. Гэх мэт ийм зовлонгууд. Одоо энэ зовлонгуудыг яриад яг тэгээ нэг нь чаднаг авцсан хийж лээ. Хийгээл явж байна. Ямар ажлаа та төрүүлээд хийв юм? Хамгийн түрүүнд би ороод улсуудаа цуглаад манайх чинь 15 хүнтэй гоё. Аа за. Тий. 3 жижигөр, 2 үйлчлэгч, 2 нэгтлэн тэгээд нэг 2 яруу нэг нэгтлэн тэгээд бичих хэрэгтэй
ингээд гүцэж байгаа байхгүй хэдэн хүмүүс. Тэгээ би цуглуулаа хэлсэн. Нөхдөд бид нар 21-р зуунд амьдарч байна. Шилэн данстай бүх юм жоохон цахимдсан кино үйлдвэр, кино нэгтгэл болно. Ядаж үйлчлэн. Тэгээ би хамгийн түрүүнд веб шинжилье. Энэ цахим бүх жижиг хэрэглэл хувцас хунар тэр тавилга юмнуудаа бүгднгийн цахим болгоод каталогтой болоод хаанаас хэн ч гэсэн ороод хараа захиалаад авах боломжтой. Ямар үнэтэйг нь за энэний тулд цөмөрөө зэгцэлнэ, цэвэрлээ хийнэ. Нөгөө хэдэн хувцсууд хэдэн 10 жил гар хүрээгүй. Кинонд яв цус нүчтэй болгоод тэрчгээр ингээл зэргийн хувцас гээд авчраа ийцсэн. Тэгээ бүгднгийн би бүр зориултын юу авахуллаа. Том угаалах юм ашиг авахулч одоо бүх хувцас аваад хэдэн мянган хувцас угаагаад манайхаа одоо ингээд анх янзлаад ингээд цэгцлээ явж гин тийм ээ. Нэг юм жоох өвчигтэр юм болсон. Одоо нуух юу хөхтэй. Өнгөрсөн намар Польшийн киноч тэрлээ. Осиндовскига том аялагчийн тухай кино хий. Барон Унгер нь богдгэгээ эднэрт бараалгах гэсэн юм баггүй юу? Хөвсгөл үеэр. Тэгээд Польш тэр хүний аяллаа тухай Индиана Джонсон шиг тийм адал явдлын зохиолч. За тэгэл биднэрт одоо олон хэсэгтээ хүмүүстэй өмсгч цагаантны цэргийн хувцас, улаантны хувцас юу байна гэдэг. Байгаад гаргаал жагсаагаал өлөглөө. Тэгсэн чинь продюсер нэрээ надтай шивнж түмээ гэсэн чинь энийг манай Польшийн одууд байтгаа танаа жүжигчд өмсөх юм уу? Шижиглээд жаардаа гэсэн чинь үнэхээр хэдэн 10 жилийн тагтарсан хэр мохоо болцтой. Бүгднгийн цэвэрлэл. Одоо цэвэрлэгээ дууссан. Бүх хувцсандаа угаа цэвэрлэл дууссан. Одоо бүгднгийн сайхан каталогжуулаад уутанд хийхийг хийгээд тэгээд хатуу нөхцөлөөр кино группууд гаргах. За бид нэр та нарт яг энэ цэвэрхэн хувцс гэсэн яг энэ өгөрөөд буцааж авна. Энэ зөвхөн манай тавьдаг шаардлага биш. Мосфильм, Польшийн кинонууд бусад бүх дэлхийн бүх юмуд хувцсаа өгөхдөө ямар хэмжээнд өгсөн цэвэрлэх тэргээр буцааж яадаг юм зарчимтай. Тэгээ би байнгын Мосфильм ойр зүрийн улсуудын тэр каталог яаж хөтөлж ийн хувцсанараа яаж түрээсгүүдийг үлгэр жишээ болгож ярьдیں۔ Тэгжээж л угаасаа удаан хугацаанд ашиглаж бас тэгээд тэгээ шинжлэх хэрэгтэй бас тэднэргээ тийм ээ. Одоо жишээлбэл манад 70-80-аад оны цагдаа цэргийн хувцс форум дутуу байна. За сүүлийн түүхэн кинонууд дээр ярьж байгаа залуучууд түүхэн киноны ягаад ялангуяа цэргийн хувцсны зүрүүгээрээсээ тэр жагсаал тийм ээ албан тушаал цэрэг анги нэгтгэлийн зүрүүгээрээсээ гаргахгүй мэдхгүй байна гэдэг тийм ээ. Шийдвэр ногоо малгатна гэхэд морин цэргийн галифе өмссөн. Тэмдэг ёс юмнууд нь болохоор бол танкийн ангийн тэмдэг ялгаатай. Малгай ногоо малгатны ногоо малгай өмссөн явж идэг ингээд чинь энгийн юм мэддэг хүн хараад шүмжилж байгаа байхгүй тийм ээ. Тэгээ эднийг ядаж ингээд цэгслэх хэрэгтэй. Тэгээ батлан хамгаалах юм тандсан. Цэргийн музейнээ захирал сайхан хүлээж авсан. Та нар хувцсуундаа бэлэн болгочод манай зөвлөхийг дууд. Бид нэр авч ажилуулъя. Тэгээ цэгцэлж өгье гэсэн. Наа ч маш их зүгээр. Гот өөр арга байхгүй хийгээ явах байсан. Гэтэ одоо бол ингээд кино хийж байгаа хүмүүс тус бүртээ тухайн одоо онд хэрэглэгдэх хувцс болон одоо жижиг хэрэглүүдийг эхнээс нь шинээр бүтээдэг. Тэгээ тэр кинонд тусгаар бас зарим нь хайжуулах уу гэдэг нэг тийм асуудал бас гардаг. Тэрийг одоо Монгол кино үйлдвэрт өгдөг ч юм уу тийм боломж юу байна? Тийм байлгүй яг. Би бас тэрийг нээлттэй болгоё гэж бодод байгаа. Юу гэхээр та нар хадгалаа хэрэггүй. Манай хадгалч тийм ээ. Кинонд гарлаа бүх юм нээлттэй шилийн юм чинь. За манайх тэрнээс хадгалсан хөлсөл авчиж тодорхой нэг ашиг болно шүү дээ. Бүгдийн нь тодорхой хувийн Монгол кино нэгтгэл хадгалсныхаа төлөө гэж авч яа танах түрээсийнхээ мөнгийг авч яа гэж би тохирсон найруулагч Золбаяр 10 товцоо жоохон янзж зэгцлээд өгье гэсэн зөвшөөрсөн байгаа. За тэгээ бусад газрууд дуулгасан толгой дохиол ингээл бодоол өнгөрсөн. Яаж юм бэ? Хариу өгөөл. Уг нь тэгчүүл аяа зүгээр шүү. Өөрсдөө амар шүү дээ. Яг одоо 1900 нэг хол биш түүхэн гэхээр хол биш зүгээр 90-ад оны үеийн хувцснууд байна тий. 10 жилийн одоо нөгөө бор форм гэхэд л одоо бас яг олдохгүй бүгдийн дахиад хийлгэнэ гэдэг өөрөө бас асуудал. Зовлонтой. Чи маанд бол тэгэл юу вэ? Сав байна. Хадгалаад байж шүү дээ. Хадгалаа цэвэрхэмтэй чинь бүртгээ доо бүртгэлээр нь тэгэл хүн авлааг онгоо бид нэр эргэл мэдэгдэн тэр хүн. За танаа тэр хувцсууд гарлаа шүүгээд нуух юм байхгүй. Юм шилэн болчихоор ямар ч нуух юм байхгүй. Тий амар болчихсон. Одоо сүүлийн үед та хэд болохоор мэрэгжил сурталчлах өдрөлгөө болохоор кино үйлдвэр дээр маш өргөөрөнд хийж байгаа харагдана лээ. Тэгэхээр тэр юу н одоо яг ямар сургуулийн хөлтөд ирж оролцож байна? Ямар хэмжээнд та бүхэн зохион байгуулж байна? Энэ ингэс юм аа нодлон би өстө дөнгөж ажиллаа авчиад 2-3 сар гарах юм болцсон байж хахад ер нь жил болгоны 10-11 сар тэгэхээр нодлон чинь 10 сар юм байна. Соёлын бүтээлч сар гээд намын сайд дарханд
том үйл ажиллагаа яваа. Нэлээд том тэр нөгөө Vivant киноны нээлтмэл юу муу гал тэр тэгээ нэг шинэ кино үйлдвэр Дархан хотод барих гэдэг юм байна. Тэрний юу муу шамав тавилт. Тэгээ Монгол кино аваа явсан. Танах очиод бас өдөрлөө. Тэгээ бид нэр Дархан театрын вестибюлд кино үйлдвэрийн үйл ажиллагаа сурчилсан тийм үзэсгэлэн кинод нар гаргаад тэгээд нөгөө хэвлсэн ном гэд үйл ажиллагаа явуулсан чи хүмүүс асар дуртай байсан байхгүй. Тэгээ би бодоо за эн чинь ийм ингээ бид манайх ажлаа сурчлаа туршлага байгаа юм байна. Тэгээ энийг юм төсөл болгоул яасан гээд. Тэгээ би эхлээд Суйстэй ярьсан. Суйсын 1-р курсын оюутнууд мэрэгчлээ сонгоход найруулагч болмоор бол оператор болмоор бол цааш жүжигчтэй ямар байх вэ гэд киноны гол мэрэгчлүүдийг юм таниулсан нэртэй хүмүүсийг авцар тэнцээ багшлуулсан нэг тийм 4-5 цагийн өдрөлийн төсөл бичихгүй юм. Тэгээ Суйс төгсөн Суйс тэр өнгөрсөн жилдээ батлагдаагүй энэ жил их сонирхлоо. Тэгсэн чинь соёлын бүтээлч царайгаа энийга болгоод соёлын амд өгж байгаа чи зүгээр юм ба штэ. Гэхдээ төгсөг ангийн хүүхдүүд өгжөөл яасан гэсэн санаа гараад. Тэгээ 12 дугаар ангийн хүүхдүүд бас мэрэгчлээ сонгоход тоогонд дэмэр болох. Дээрээс нь энэ Монгол кино нэгтгэл ерөөндөө кино үйлдвэрлэлийн процесс ямар байдгийг, голлох ямар мэрэгжил байдгийг эднэрийг хүүхдүүд өөрсдийг оролцуулаад өөрсдөө тэр мэрэгжлийн ажлуудыг хийж үзээд тэгээд ямар байх нь гэж харсан янзын гоё хүүхдүүд маш дуртай бүр кино жүжигийн дугуулангийн нэг сургуулийн хүүхдүүд ирсэн. Тэрнээс гадна зүгээр энгийн ямар ч юугүй тэр кино моно урлаг сонирхоогүй хүүхдүүд ирээд хачин идэвхтэй оролцож байгаа байхгүй. Тэнд өчтөрөөс Бош Илчингийнхээ сонирхлоо. Энэ бол их үр дүнтэй боллоо. Тэгээ үр дүн нь шууд мэдгдсэн л дээ. Өчтөр яг тэр манд дуусаа би гэртээ үйсэн Сүхбаатар аймгийн соёл урлагийн газрын дарга нуцтаад манай нэг насаар ажилласан механик танаа дээр очиж үзлээ. Наад хөтөлбөрийг чинь ер нь бид аймагтаа авал нэг өдөр авал яасан бэ гэдэг. Угаасаа эх жил 90 жилийн ой тохино. Би тэгээд энэ үйл ажиллагаа нэг 4 аймаг 4 зүг хийж бодож байгаа. Өмнө урд хаан тэгээд тийм зүүн баруун гэдэг. Тэгээд зүүнтлийн аймаг нь баг Сүхбаатар аймаг болох нь үгүй бас бодлоо шүү дээ. Тий. Одоо ингээ олон газруудад очиод ингээ киноны музейтэй улсууд бас байдаг шүү дээ тий. Тэгээ тэрийг үзэж яхад ер нь ингээ Монголд ягаад бас яг киноны гэсэн тэр музей бий болж болдгоо бол гэж ер нь байнга бодогддгийн. Сая сүүлд гэхэд одоо Бусан өөрөө Солонгосынхон киноны музей гэдэг ингээ хийчихсэн. Тэрийг ингээ харахаар энэ болгон ч одоо бидэрт байгаа штэ үзүүлж харуулах юм байгаа штэ гэд тэрийг одоо танаа дээр хийх боломж ер нь хэр байдгийг. Ерөөсөө миний энэ сонгон шалгуулалтын захирлын сонгон шалгуулалтад оролцож байхад яажсан 3-4 том үндсэн хийх ажлын нэг нь бол киноны музей байгуулах. Тэгээд тэр Баянзүрх дүүрэг манай тэр киноны гудамж кино үйлдвэрийн гудамж киноны гудамж болгох гэж байгаа. Ажил эхэлсэн. Чи дараа нь очиж үзэр яг Монгол кино нэгтгэлийн үүдрүү ордог тэр автобусны буудлаас маашаа шүүх рүү явах тэр явгууны замыг сая солиод киноны хальсны хээтэй болгоцсон. Тийм. Хар цагаан тийм өөхөн чулуугаар ягаад өнгөлөөд тэрэн дээр асуудал их гарсан. Би гадаа зогсож байсан чинь кино хайс байгаа үздэгс арай өөр хээтэй. Тэгээ сэнгэр дэрч наа чи арай л кино хайс биш юм аа гэд. Тэгээ дахиж солиод янзлаад одоо нэг кино хайс гэж за ястаа кино хайс юм даа л гэдэг. Яг бай ямар ч гэсэн муутцсан замыг засаад ингээ янзлж байгаа тийм ээ. Яг тэрний хүрээнд би бол ингэж бичсэн. Киноны музейтэй болоод үйл ажиллагаатай болоод тэнцээ тэр хашаан дотор нэг киноны бас павильон маяг юмсад тайз маяг юмсад жуулчдын ирдэг нэг цэг болгомоор байгаа юм. Ягаад гэвэл автобусанд орж ир манай хашаанд тэр эргээд буцаагаар явах бүтэн зай зөндөө байгаа байхгүй. Тэгээ буугаад ирэхдээ тэр үзрүүдээр үйлчлээд киноны түүхэн хувцсуудыг өмс зураг авчаад тийм ээ. Павильон эднэрээ үзүүлээд за зарим шаардлагатай байдлаар манайх том хашаатай юм чинь би нөгөө морьтой орлон тоглогчдыг бас авцараа морин мал унуулад ингээд бүр ингээд бас юм хөтөлбөр хий гэж бодож байгаа байхгүй. Тэгээд нөгөөх нь болохоор дотшоо ороод музей үзэх. Музей хийчих хөөрхөн танхимд маанд байна. Тэгээд би бодож байгаа юм тийм. 21-р зууны захимдсан үеийн 90 үеийн музей бол заавч өдөр хуучны эдэл мэдл байх албагүй. VR систем гэж байна. VR музей тийм ээ. 360 градусын бүтэн иргэдэг юм одоо би надлан хүүхдийн паркт ороход та нар анзаарсан нэг тийм компани биш. Хуучин үлгэрийн гэрийн тэнцээ нэг том 2 том бөөрнки цагаан юу байдаг та. Одоо концерт болдог. Тэрийг нэг компани юм байна. Тэд нэр оюу толгой байсан баха. Тэдний сурчлагын юу хийгээд тэр 360 градусын панорамын тийм технологи тавьсан байсан байхгүй. Хүн ороод яг тэр уурхай дотор юм шиг болдог. Тэгэхээр би тэрийг ашиглаад жишээлбэл киноны хэсэг тунгалаг тамир киноны дотор
хүн орж байгаа юм шиг те. Тэгээ VR бол ойлгомжтой шин тэр ямар нэгэн жижиг хэрэглэр байгаад VR-ийнхаа шүлгийг тавьад инхээр бүх тайлбар нь гарч ирдэг. Ийм үзээ их бол бодол байна. Юу хэрэгтэй? Өнөөл хөрөнгө оруулалт. Энэний тооцоо би гаргаад үзлээ. Энэ Чингис хааны музейг тохижуулсан хамт олонтой уулзаад үзлээ. Тэд нар тооцоо гаргаад үзсэн. Зөвхөн тохижуулалт нь зөвхөн тэр 360 градус минут тэр мөрөөдөл VR музей байгуулахад зөвхөн өрөөний тохижуулалтанд 2 тэрбум төгрөгтэй. Тэгээд тэр технологиг аавна. Тийм ээ. Тэгэхээр одоо тэгтээ ухарж болохгүй, мохож болохгүй. Энийгээ босох хэрэгтэй. Тэгээ хэрв үнэхээр соёлын яамны харин дарах юм одоо төслөө бичээд дуусгаад ер нь бараг бэлэн болцсон байгаа. Тэгэл өгөндөө. Тэгэл кино музейд заавалчгүй байх хэрэгтэй. Яг гэвэл киноны хуучны үзүүрүүд та нар бараг мэдхгүй шахуу би өөрөө ч хараагүй хуучны киноны гоё оригинал постэр одоо плакат гэж ярьдаг тийм арт шүү. Орчин үеийн шиг сайхан дижиталар фотог аваад гоё гоё яагаад улаан цаг Голливуудын кинонуудын тийм хуулбар шиг биш. Бүр яг манай зураач нар гараараа тосон будгаар арт плакат зурдаг байсан байхгүй. Тэд нар хэдхэн байна. Тэгээ би ирэх жил энэ Монгол киноны плакатны арт плакатны уралдаан зарлах гэж байгаа юм. Та нар хүссэн киногоор хий. Юу гэж харж байна? Юу гэж ойлгож байна кино? Гарын 5 руугаар ч хийж болно те. Зангидсан гар юу ч хийж болно, юу ч хийж болно. Гэхдээ арт шүү. Гараар зурсан байх хэрэгтэй. Гэт эн чинь нөгөө музейнийхээ эхний үзмрүүдээс хөлж эхлэх гээд байна шүү дээ те. Ийм бол би хийн. Иргэжл гараад. Монголын говь нутагт аж төрдөг хосгүй нэгэн амьтан болох Монгол тэмээнийхээ шимт сүг боловсруулж олон улсын стандартад нийцсэн хугацаа үрцгэгч болон нэмэлт бодис агуулгыг энгэний цэвэр сүгээр боловсруулсан Camel брендийн энгэний хоормог худалдаанд гарлаа. Camel брендийн энгэний хоормог. Монгол кино 90 жил эргэжил болно гэхээр 90 жилийн төвхтэй кино салбарынханд бол үзүүлж харуулах, хоорондоо ярилцах, цаашаа бас авч явах зүйлсүүд их л байгаах. Тэгэхээр та бүгдийн ч гэсэн төлөвлөж байгаа ажлууд бол их байгаах тий. 90 жилийн ааг гэхээр би жоох айгаал байна л да. Одоо яг хөө ажлуудын төлөвлөгөө гарцсан, төсөв нь гарцсан. Одоо бараг 500 сая төгрөгийн ажил ингээд тий. Хөрөнгө оруулалт гарах юм байна. За тэгээ өөртөө чинь ч гэсэн уулж ясаа өөртөө чинь одоо мэрэгэн нарийн одоо орчин үеийн маркетингийн ухааны зааж гисэн зах зухаас нь тэгээ яг ажлууд төлөвсөн юм байна аа хамгийн наазах нь ч одоо тэгэл 4 сард Монгол киноны судлалын тийм эрдэм шинжилгээний хурал тэгээд Хятад, Солонгос, Польш, Орос, Монгол гэсэн 5 орных эрхлэе гэж байна. Энийг уламжлал болгоод жил болгон биш юм аа 2 жилд нэг удаа эдгээр хүмүүс ирээ зөвхөн илтгэл тавьчих явчихгүй маа. Энэ илтгэлээ би цаашаа болцсон өөрсдийнхөө нэг мэрэгжлийн сэтгүүлүүдэд хэвлэн шүү. Монгол киног сурчлах тийм ээ. Тэгээд гол нь онцлог нь юу гэхээр би зөвхөн та нар кино судлаач хүний тэр нарийнхан мэрэгжлийн профил юугаар бити хараарай. Сони өнцгөөс хараарч хэлэх юм бол 70 80 оны кино би ч юм тайртай эднэр хичээлэл үзүүлчихэд за юу болж харав? Хүмүүс ямар байсан бэ? Нийгэм нь энэ талаас нь бүр сони өнцгөөс бичээрэй гэж бүр хэлээд байгаа юм. Зөвхөн ингэсэн байна. За ийм кино байна. За өгж байгаа мессеж нь ийм, найруулга нь ийм, зохиол нь ийм байж ингэж битгий нарийн киноны мэрэгжлийн шүүмж битгийвчээ гэдэг байхгүй юу? Сонь талаас нь хараараа гэд. Тэгээд яг ирэх жилийн 4 сард хийх бодолтой байна. Тэгээд дараагийн жилээс нь болохоор бол цаашаа баруун Аз энэ юунуудаас твүүдээс андаа холж зөвхөн Европод биш тийм ээ. Америк, Австралиас хүмүүсийг өргөсөн бодолтой байна л да. Цаашаа хийж явах. Та ер нь одоо кино үйлдвэрийг хариуцж авахаас өмнө яг өөрийнхөө уран бүтээл, өөрийнхөө ажлуудыг хийгээ, продюсерийн ажлууд ч их сайгүй амжилттай явьжсэн. Ер нь яагаад одоо яг хүний хувьд болонгот ингээд улсын энэ өмчтэй газрыг хариуцж авах гэдэг чинь нэг талаараа жоохон төвхтэй ажил шүү дээ. Тэг яагаад та ер нь одоо энэ кино үйлдвэрийг ингээд хариуцаад аваад явъя гэдэг тэр шийдвэрийг гаргасан. За энэ чинь ингэсэн хараа. Захирлын энэ сонгон шалгуулалт 2 дахь удаага зарлагдаад. Эхний удаа зарлахад надад хүмүүс хэлэлсэн байхгүй. Материал өгч материал яг чиний хэлдэг юу төвөгч юу би чадах юм да тий. Юу би хизээч тийм хийж үзээгүй хүн. Уучлаарай би дандаа нөө чуу байж. Тий өөрийнхөө л ажлыг хардлагагаа хариуцаал тэгэл ингээд сургуультай юу хичээл орчаал тий. Лекц уншичаал тэгэл оюутнуудтайгаа найзлаад гүйдэг гэсэн тий. Тэгээ кино манад ажиллачаал юу тэр бат. Тэгсэн чинь 2 дахь удаага зарлалаа. Эхнийх тэр хүн олдсонгүй. Тэгээ би тэр хооронд кино үйлдвэр орох ажил гарсан юм аа. Тэгээ кино үйлдвэр орохдоо би чи нөгөө 89 онд чи анх ажлын гараа эхэлж ирсэн. Миний хайртай газар та. Тэгээ ингээд яваад үтсэн
бас л хэцүү хүм байдалтай. Хайрын санагдаад. Тэгээ ямар хуу гарт хүний гарт орч юм яах юм бол тэгээд тэгээ бусад нэрсээ өгсөн улсуудын сонирхоод үтсэн чинь ер нь киноноос хол хүмүүс биш. Бизнес талтай хүмүүс юу болох гэдэг юм. Тэгээ заа үтс нэрээ өгчий гэсэн чинь шууд одоо ярьсандаа ороод бараг болчлоо. За бүс нь яв гэдэг шүү дээ. Төмөн үлзүүл. Арай илүү нөгөө нэг салбартай ойрхон туршлагатай гэж тий. Бүс нь яв төмөн үлзүүл яа шууд хаагур юу ийжсэн юм чагнаад би өөрөө шоконд орно шүү дээ. Тэгэж өтөөг өгцөн. Тэгэл энэ ажлыг авсандаа тэгэл яг чиний хэлдгээр миний бүр гадаад найз нар хүртэл түмээ чи яах гэж байгаа. Үгүй бид нэр ярьж байгаа төсөл байгаа шүү дээ. Ингээ юм босгох чи одоо яах юм бэ? Ямар сонигш биес за 2 3 жил хүлээжээ. Угаасаа намайг энэ удаан байлгахгүй хөө. Тэгэл жоохон гайгүй цэгцэлчүүл тэгэл явуулчих ба дараагийн үн ирэх байх гэж яриад шог маягаар ярьсан л да би. Одоо тэг 2 жил болох гэж. Зэ одоо 2 жил болох чинь тэгээ 90 жил гэдэг том мангас намайг одоо мангалзуулаад хүлээгээд залхих гал тэр мангасыг аятайхан дарах хэрэгтэй. Гэтэ нөгөө талаараа та айгүй гой цаг үед бас яг ажлыг нь хариуцж авсан юм шүү гэж зүгээр бодогдоод байна л та. Аливаа нэг зүйлийн 90 жил гэдэг бол тийм бага хугацаа биш. 2-7 гот тэр дахиж тохиохгүй. 91 2 3 жил тэгээ магадгүй 100 жил хүртэл дахиад 10 жилийн дараа гэхээр тэр үед магадгүй энэ кино үйлдвэрийн байр байдал ямар байхыг бид нар мэдэхгүй 100 жилийн тухай ярих тэнхэлгүйч болцсон байх юм билүү. Одоо муугаар бодвол тий. Тэгэхээр та бас их гой цаг үед нь байгаа юм биш үү гэж бодогдоод байна. Бацартай бүүмэдээ тэгээд чадах юм болоо та тэгэл чадахын төлөө бүх юм ал хиндэ одоо хамгийн наацхан жоохон одоо энэ төрийн албан хаагчдын цалин үнэхээр бага байна. Манай хүмүүсээгээ би одоо цалингийн урамшуул жоохон өндөрсгөж өгөхгүй бол хэцүү хүн олдохгүй шүү. Хүн олдохгүй айгүй хэцүү. Жишээлбэл одоо маш сайн маркетингийн менежер ихтэй одоо ирэх жилдээ маань 90 жилийнхээ ажлуудыг хариуцалгүйдэг. Уулзсан байгууллагууд сайхан хүлээж авч байна. Симфони оркестр буюу манай филармоны захирал. За би хэлсэн партитурууд байна, нотууд байна. Монгол киноны дан хөгжмөр гоё концертыг асуудал байхгүй захирлаа. Зохиогч ирэхэд нэрээ шийдчихэ. Тоглоод өгүүлээ. Тэгээ манад бол байна. За Монгол дууны концертоор зөвхөн дуугаар талбай дээр хийж 7 сарын 11-нд гэсэн чинь тэд нэр болохгүй бид өөр төлөвлөгөөтэйгээ 6 сард хийгсэн нийслэл талбай тэр юм уу бүгднийг Онон бат найз маань найруулад өгөө миний хувьд нэр төрийн хэрэг гэлээ. Ингээд ийм ажлууд байна. Тэгээд энэ бол зөвхөн нөгөө массыг татах юм аа. Гэтэл чинь кино үйлдвэр бүртгэлтэй бараг 250 70 ахмадууд байна. Тэд нар маань амар зөө хөцөлөхгүй шүү дээ. Хөөе захирлаа за юу их чинь яах чинь яагаад чимээгүй байгаад байна. Одоо гарлаа шүү дээ. Би эрх болгонд нөгөө хайлангаад ингэж энэ одоо юм байна байдал юм байна удирдах зүйл эхлээд заавалч удирдах зүйл би батлуулах хэрэгтэй. 500 сая төгрөгийн аж те би нэг л мэлж байгаа юм. Олсон орлогоноосоо энэ 90 жилийг хийхгүй. Жохон орлого. Энийг дандаа бартер, ивент итгэгч хамтарч ажилласан байгууллагууд ийм хөрөнгөөр хийх гэж байгаа юм аа. Ингээд явж байгаа тийм ээ. Тэгээ одоо хамгийн наацхан гэхээр эх оны хаалтын ажиллагаа буюу 10 сарын 11-ний өдөр том концерт хүлээн авалт нэг кино гаргах юм. Тэгээ одоо юуг нь яг хэвтэ зарлаад ил болцсон төсөл найруулагч Баттулга найруулад хүлгүй пикчээс оролцоод ингээд юм их хэмээх баг хэмээх их хүн гээд нацагд орж байгаа гээд анхны герман руу нацагд орж байгаатай явсан юу штэ оюутнууд тэдний нэг нь нацагд орж ичсэн хүн байсан. Кино найруулагч хүн анхны тийм ээ хэлмэгдсэн сүлдээ. Энэ үнэ тухай хөрөг уран сайхны киноыг төслөө бичээ сая бусаанд чамтай явж тавьсан багтай. Энэ дээр кино үйлдвэр яаж оролцох гэхээр хөрөнгө оруулагч маягаар тэр тухайн үеийн хувцас жижиг хэрэгэл тавилга бүх юмараа эн чинь баггүй хөрөнгө орж байгаа байхгүй. Тэгээ ингээм хамтраа хийчихээ. Энэ киноны нээлтийг гараад ирэн гутан чивтэр ярьжсэн нэг үзэсгэлэн худалдаа хүлээн авалт тийм ээ. Ийм юмуд бол зохион байгуулахаар бодож байна. Тэгээд гайгүйхан шил өнгөрчөөс л гэж бодож байна. Удирдах зүйл батлах хэрэгтэй. Удирдах зүйл хамгийн түрүүнд батлах хэрэгтэй. Маш олон удаа хандлаа. Дарган солигдоод хуучин дарга нь би хууль 100% хийж болохгүй ингээд ухраад байгаа юм зүйл. Тэгээ яаман дөнгөж хөлөө олж нөгөө 3 чиглэл нэмэлтчихээр шүү дээ тийм. Чиний ярьдгаар сонирхолтой юм шиг хүнцүү юм шиг үед унчлаа. Тэгээ би хэлсэн одоо та нар одоо хүлээхгүй шүү би шууд нэг номер руу яваад орно. Нэг маш фильмийн хэрэг өгсөн гэж би хэлсэн. 90-ад он тэр аим банаг манахаш амир болсон байхгүй юу? Чи бодоо 16 павильонтой талыг энэ Кавказын маф
эзлээд авсан шахуу тийм ээ. Машины салон, үнэт хэдлийн салон, булан шүүв зардаг салон, юуны бөөний барааны худалдааны төмөө болгоцсон юм байхгүй. Тэгээ өөрөөр хэлбэл нөгөө чичээний маф хиндч дэлдэхгүй. Тэгээ яа та нар аргал ба гэсэн нэг номер. Ерөөсөө нэг номерын шууд удирдлагын дор нэг номерын шууд тушаалаар шууд зайлуулсан гэж байгаа юм. Тэгэхээр одоо ерөөсөө том хүчтэй дэмжлэг авахгүй нэр болохгүй. Тийм ээ тий. Тэгэл явна да. Тэгэл үстэрнэ. Тэгэл яг 90 жилийн гайгүй ихийг бодно. Болох хаа. Тий. Тэгж байгаа. Та 89 онд одоо кино үйлдвэрт би ингээд туслах найруулагчаар орё гэд ингээд батсан байна. Та өмнө нь ингээд яг кинонд тийм дуртай одоо урлагийн талын тийм сонирхолтой байсан юм уу? Эсвэл одоо тухайн цаг мөчид за би ер нь энэ зарын дагуу яваад очиод үзье гэдэг тийм шийдвэр байсан юм уу? Тэг яг юу л дээ би нөгөө бага ангид байхдаа нөгөө Google-тэй жүжигийн дугуулын төвдөг гэсэн. Өөрөөсөө Google-тэйгээ хуруундаа гээд ингээд тоглолдог байсан тий. Ахлах ангидаа ороод би чи 8, 9, 10 дугаар ангидаа энэ хүүхэд залуучуудын соёлын төвж байна шүү дээ. Одоо сэл болоо хэрэг дээр. Тинчээ би кино драмын дугууланд өгдөг гэсэн. Бид нэр нүүр гараа нөгөө цагаан бэлийн өмсөд нүүрөө цагаанаар будчихад хар хувцастай нөгөө пантомим эднэр хийдэг жижигэн жүжигсэн тоглолт эднэр хийж өөрсдөө тэрийг хамгийн гол 8 мм хальсаар камераар авдаг гэсэн байхгүй. Тэгээд өөрсдөө тоглоо өөрсдөө аваад дараа нь тэгээд ухаалгаад тэрийг үзэж бас үхтлээ инедэг гэсэн байхгүй. Тэгээ манай нэг тим дугууланд харин жигжсүрэн багш уулзалт дээр ирээд тэгээ ийм юм болох ч байна. Манай 2 хүн авах чинь ингээд тэрнээс үтэлтэй. Тэгээ би энэ тухайгаа манай гэрийнхэн зүгээр ингээл яг хүүхдийн хувьд сонирхол явж байгаа юм байлгүйгээд 10 төгсөөд би шууд нөгөө хүнчлэн нулимс киноны зураг авалтанд явхалдаад хөдөө зурганд явлаа ийм мэрэгжил сонгосон гэсэн чи манай ээж аваар сонь босно л доо. Манай надад тооны хүмүүс. Тийм тооны эдийн засгийн барилгын инженер хүмүүс байхгүй. Тэгээ нэг гинт нэг юм сонирхол гараад тэгэхээр манай бүр найзсаа асуусан байгаа юм. Багшин дээд сургууль ректор хотхон сүрэн багш гэж одоо багийнх найз үгүй энэ нөхөр ингээд байгаа гэж. Өөрөө сонгосон өөрөө явжиг. Болохгүй л тэгэл намайг тэнцэл хуульч болох гэсэн байна. Тэгсэн чи би кинонд яваад гисэн. Тэгээд кинонд явж ирчээд тэр үед чи их гоё байлаа шүү дээ. 18 хүрээгүй хүүхэд улсын ажилд орохоор 1 сарын салингаар шагнадаг байсан байхгүй. Тэтгэлэг өгдөг байсан. Тэгээд жигдсүрэн багш кино групп хүнчлэн нулимс төр өөр хангаан бүрдсэн юм яагаад анхныхаа урдлыг хийгээд хөдөөцсөн уралдан шүү дээ. Өдөртсөн төлөвөөр одоо ингэж ажиллана гэдэг. Тэгэхээр тэрэн дээр гардуулж исэн байхгүй. Тогтоотой мөнгө. Би бүр ойлгож чахаад тэр мөнгөө би ээж авд авчирч өгöd. Тэгээ болоогоо хөдөнөөс буухтаа бас нэг гулуу сонины махтай очиад. Тэгсэн чи манай ээж уйлаад тэгээ аав заац энэ нөхөртөө дүүрс хэрэг. Тэгээ дараа нь жигдсүрэн багш тэр чилсэн байгаа. Наа чи 8 айлын хүүхдийн баг нь отох нь жоох ирэх шүү. Хаяа болохгүй бол ингэж байгаа. Натурт гарахаас өмнө. Гэхдээ дараа нь хөдөнөөс ууж ирсэн. Тэгвэл таны эхлэл их гоё байсан юм тий. Тий. Ерөөсөө энэгээр л явна гэж бодчихсон. Урдлаг юм. Тэгээд ном их уншина. Одоо хүртэл ном унших дуртай. Номыг маш хурдан уншина. Тэгээд номгоо бол би одоо ямар сэндэ машин дотор хүртэл ном сонсоо явдیں۔ Энэ утсан дээр ном татчихдаг байхгүй. Тэгээд аудиобук тэгээ сонсоо явдیں۔ Тэгээд аюултай л нөгөө машин жишээ гэдэг юм болохоор зарим үед л яг бөгдөөтэй сонсоо явахд өвтэйгэнтэй цаг явна. Тийм тэгээд номгоо бол хэцүүлтэй. Номгоо бол ном л. Миний ширээний ном бол ганц л ном байт юм л да дуртай. Японы зохиолч Акутагава Риноскагийн энэ цуврал юунууд өгүүлбэрүүдийн тохимол байт. Тэрийг тэндээс их амьдралын ухаан их юм биш. Тэр мөр дотроос олж уншвал дахин давсан юм шиг. Зөндөө байдаг. Та тэгээд Польшид болохоор зураглаачаар төгсөн. Үгүй би Польшид биш гэсэн 95 онд 2 улсын засгийн газрын гэрээний дагуу очиод кино найруулагч ангид орохгүй байсан. Тэгээд бэлтгэлээ төгсөөд 1 жилийн хэлний бэлтгэл төгсөөд тэр манай хотын Лодзын кино урлагийн дэд сургуулиуд чинь Польшийн 1 номерын сургууль баг Европын 1 номерын Анжа Вайда Майда томчууд нь бүгд төгссөн сургууль байхгүй. Роман Поланский эднэр. Тэгсэн чинь 3 шаттай шалгалт өгд юм аа. Эхний 2-ын давчаад 3 дахь нь ярилцлага. Тэгээ ярилцлагандаа яваад орсон чинь ректорын туслах нь нарийн бичгэн миний тухайн гэснэ бичиг баримт гинт байж байгаагаа л гараагүй ч тийм. Тэгээ нэг авцраад өгс нөгөө хүн хөөш та чинь 2 улсын засгийн газрын гэрээний дагуу юм биш тийм. Та маань мөнгө төлөхгүй юм биш тийм шүү дээ. Юу тийм байхгүй. Манай сургууль чинь баг улс доторх улс. Бид нар тэр 2 улсын гэрээ мэрээ хин ч хамаагүй. Та жилийн 7500
500 евро төлөх хэрэгтэй. Найруулагч анги. Үгүй бол та кино судлаач анги үнэгүй. Тэр кино судлаач анги гэсэн. Би хаанаас 7500 болох юм бэ? Жилийн тэр чинь 5 жил төгсөө тэр үед чинь шууд магистр төгсдөг байсан байхгүй. $40,000 би хаанаас болох вэ? Тэр 90 данд. Тийм тэгээд кино судлаач. Тэгээ би кино судлаачаар төгсөөд сүүлд 2012 онд бас төсөл зарлагдахаар бичсэн чинь Анжа Вайдагийн нэрэмжит кино урлагийн дээд сургуулийн Варшавад байдаг. Тинчээ креатив продюсерийн 1 жилийн курс мэргэжил ажиллах зарлагдсан. Тэрэнд нь очиж юугаар лиценз авч ирсэн. Тэрэнд нь сураад. Тэгэхэд ч одоо жинхэнэ нөгөө питчинг төсөл бичих, төслөө хамгаалах юм уу хичээл орж исэн байхгүй манад. Тэгээд тэдний явгад шууд тэнцээс нэг бага босгоо бид нэр зуд кино ирж хийжсэн Монголд. За. Зудын тухай. Тэгээд тухайн үеийнхээ Польшийн тэр кино наадам гэдэгний хоттолдог кино наадамда өөр өнцөг гэдэг шагнал авч ялаа тэр кино маань. Кайрын наадмын шилдэг кино болж исэн тухайн үед тийм. Тэгээд өчтөр би уржигдэр манай сургуульд энэ жил нөгөө би уламжлалт болгон бас Польшийн кино өдөр зохион байгуулдаг. Радио телевизэн дээд сургууль одоо нэрээ жоох өөрчилсөн шүү дээ. Кино, телевиз, медиа урлагийн сургууль болсон. Польшийн кино өдрөө зохион байгуулад энэ жил жоохон өрмөц дан анимашн киногоор Польшийн анимашн аягүй сайн байхгүй юу? Ялангуяа 2 жилийн өмнө хийгдсэн англичуудаа хамтарч хийсэн хүндэтгсэн Lowing Vincent гэж кино байгаа. Гайхалтай кино. Оскарт нэр дэвшижсэн. Бүрэн хэмжээний уран сайхны кино авчаад дараа нь кадраар нь Винсент Ван Гогийн зургийн стилээр гараар зурсан баг. 126-аач. 7 жил бүтээсэн кино. Ингээд харахад ерөөсөө ингээд яг л Ван Гогийн уран зураг шиг. Гэхдээ эхлээд нөгөө бодож жүжигчдээр аваад ийцсэн. Тэрийг үзүүлээ. Манай мөлтийн ангийн оюутнууд үнэхээр шивсэн гойчлээ. Гайхалтай Польшийн анимашн сайн л да. Тэгээд би өчтөр тэр багш магш аваад энэ хустаагаар тавих гээд бас Монгол байгаль үзүүлээд юу уул нь сонжин болдог үзүүлээ гэж бодохгүй юу. Тэгсэн чинь түмээ хөшөө төгшөө штэ. Чингисүү шөл. Тийм хөшөө. Тэрний онд хөдөөний амьдрал өндөр заатаг аваад гэсэн. Та ер нь бол одоо яг Польшийн өдрүүдийг зохион байгуулахаас гадна Монголд бас яг киночод болон одоо кино сонирхож байгаа хүмүүс зориулсан хит хитэн бас одоо ивентүүдийг хийдэг гэж би ойлгоод байдаг. Та хамгийн хандхан 48 цаг. 48 цагийн нөгөө цогт хоёртай хамтарч хийжсэн тийм. Цогт хоёр маань одоо хийхдэггүй байгаа тийм. Цаачин сэргэн нэг жилээ. Энэ жил бол оройтчлаа. Ирэх жилээс хийнэ. 48 цагийн тэр нэг зовлон юу гэхлээр манайх нэг киноны төрөл жанр дээр яг тодорхойлох хэрэгтэй болдог. Яг ямар төрөл жанрын кино вэ гэдгээ тодорхойлоо. Яг гэхдээ нөгөө сугалдаг штэ. Тийм. Сугалахдаа тэгээ биний ойлгохтой зарим нь цохиолоо бичсэн бэлтгэсэн байдаг байхгүй. Тэгээ энэ киногоор орно л гэж. Тийм хүчээр нөгөө төрөл жанр руу оруулах гэдэг. Гэтэл зохиолынх нь агуулга нь болж өгдөг. Тэгэл зарим нь хүчээр зүтгүүл штэ. Одоо драм зохиол бичиж орсон чинь тий триллер ч юм уу одоо аимшиг киног сонгочдаг. Бүр вестерн хүртэл байгаа штэ. Мюзикл хүртэл суулж болно штэ. Тэгээ харагдсан юм л да. Тэгээд цаа чин тэгээд намаа дуудаад чиний хэлээ шүү. Би одоо хичнээн жил чиний шүүгч хэлээ шүү дээ. Одоо тэг яах юм бэ? Үгүй харин чи мэрэгжлийн судлаач хүн. Чамаа хэлэхээр чамтай марах хүн байхгүй гэдэг. Би тэг жоохон өнгөрөө би өнөөрөө тийм манайгаа чи явуулаад байгаа. Хэдэн жил хийсэн бэ? 7 жил. 7 удаа хийсэн санагдчих. Анхных нь ягаад ер нь амжилттай. Тэгээ цаашаа ч гэсэн гайгүй явж шүү дээ. Хоролд орж найруулагчин кино мэнэ тий. Дэлгэрээр найруулагчин кинодоос цаашаа нэлээс Канн руу явсан баг. Тэг чи эхлээд Лос Анжелест л очиод дэлхийн нийтийг болоод тэрний шилдэгэ Канн руу явуулсан юм биш үү? Тэрэнд манай 2 ч бүтээл явж ирсэн баг шүү Монголоос. Тэгэхээр үр дүнтэй л гэж бодчих. Тэгээ дээрэс нь бас яг тэнд орж исэн залуучууд одоо аюул мундаг уран бүтээлчд бас болсон. Нөгөө яг бүр одоо гран при аваагүй ч гэсэн яг тодорхой хэмжээний номинацуудад орж исэн. Тэгээд тэр чинь нөгөө богино хугацаанд өөрийгөө сорих аюул том боломжийг олгож исэн. 48 тэр аюул сонирхолтой байсан. Аюул сонирхолтой. Тэгээ би өөрөө цогод би өөрөө ормоор шүү дээ. Баг хуцаад болохгүй чи шүүн. Ёстой болохгүй намайг орлог баг. Дараагийн бас нэг чухал ивент чинь нөгөө алмаз За тийм. Наадам тий. Тэр наадмыг бас та бүхэн яагаад хийхээр болсон юм? Энд чинь болохоор яг Монголын одоо зураглаачдад зориулсан тусдаа наадам. Тэгэхээр энэ бол одоо яг зураглаачийн ажил хийдэг болон зураглаач нарт бол айгүй том бас өөрсдийнхөө ажлыг дүгнүүлээд дээрээс нь бас айгүй том урам авдаг наадам байсан гэдэг нь одоо бас хийхдэггүй байгаа тийм тий. Хийхдэггүй байгаа. Гол нөгөө мотор байсан хүн талигч Батнах тах маань
одоо бурхны оронд очиж зогссон байгаа. Сүүлийнх нь бид 2 жилийн өмнө Бахтнагт ахыгаа дурсамжид зориулж хийсэн. Ер нь ийм юм аа. Дэлхийн одоо киночдын одоо Оскар зураглаачдын Оскар гэж ярьдаг. Камер имиж гэж наадам паш усуд болдог байхгүй юу? Дэлхийн одоо тэр камер имижийн шагнал авсан хүн тэр жилдээ Оскар авчт юм даа баг. Тийм мундаг том наадам байхгүй зөвхөн. Тэгээд миний сурж байсан хотод болдог байсан. Тэгээ би төгсч хэлж ирсэн. Миний найз нар ингээ харсан дандаа зураглаач нар юм байна. Хин миний кинонд дээр оператор ажиллаж исэн Пүрв дөрж Сахиагийн Бямба Батнагт ах Дэмбэрлийн Баяр сайхан эднэр гэдэг дандаа операторууд тэгээ би нэг тоон дотор үсэг гэдэг шиг ганцаараа зөхиж явахгүй найруулагч продюсер юм. Тэгээд операторуудын Монголын операторуудын холбоог байгуулад Батнагт ах тэгээ тэр юунд ороо энэ ялагч телевизийн операторын юу яагаад наадам зохион байгуулад ялагчийн тэр камер имижийг явж үзүүлчихье. Өөрийнхөө мэрэгжлийн амьд бурхтыг очиж амьдаар үзэг гээд. Тэгээ ямар нэр хөө гэсэн чинь янз янзын нэрнүүд санал гараад ингээд мэрэгэн дуран морон юу гэж хэлдэг. Тэгсэн чинь алмаз юм ба. Ягаад гэвэл хуучин хальсны камер дотор дуран дотор алмаз байдаг гэсэн байхгүй нэг юу фокус тохирлоод ингээд алмазын юмнууд гэдэг гэсэн. Тэгээ алмаз гэдэг. Тэгээд ер нь шагналч гэсэн юм шүү дээ. Оператор гарч байгаа юм шүү дээ. Тэгээ 2-3 номинацтай эхлээд их дарах ихсэн юм аа. Тэгээ спонсор эднэр олдоо цаашаа яваад хамгийн гол нь эхнийхээ ялагчийг бид нэр паш авчиж чадаагүй мөнгө олдоог. 2 дахь наадан дээрээсээ. Тэгээ би тэгсэн чинь Батнагт ах тэр үед NTV телевиз дөнгөж байгуулагдаад ерөнхий зураглаач нар очиад намуур утдахгүй. Үгүй төмөн хүрээ дээрээ. Чи киноны болон молонго хариуцсан. Тэгээ нөгөөтгөө хоёлаа сэргээгээд. Тэгээ яваад очлаа тэгээд игэл биш кино энэ бол киног 2 болонтой байлаа өөрөө хэлдэг. Тэгээд алмаз наадмаа хөгжүүлээд ялагчаа польшроо авч яваад эндээс нэвтрүүлэг бэлдэж ирээд энэ залуу телевиз аппарат үнэхээр урам өгсөн шүү. Энэ наадмыг бүр хүлээдэг болсон тийм. Тэр наадмын онцлог нь юу гэхээр юм шин технологи шин нэрэнд айгүй нээлттэй. Гар утасны камераар авсан номинацтай шилдэг ажлын номинацтай. Тэр нэг жилийнхэн бүр амар байсан. Гар утасны авцсаар авсан тэгээ бүр телешг мэлэшгтэй камераар ягаад кран нартай метрон дотор тоглож байгаа хамтлагийн концертыг авсан байхгүй. Гар утасны камераар. Онцлог ганцхан гар утсаар авах хэрэгтэй гэж байгаа. Олон зэрэг авчлахгүй. Тэгээ монтажлцсан. Тэгээ тэр масс хүмүүс үзэж байгаа те. Тэр хамтлаг тоглож байгаа яаш амар байсан. Тэгээ тэр чинь нөгөө дотроо номинац нь одоо телевизийн зураглаач нар бол хөвчлээ өдөр тутмын ажиллаа яг үүрэгт ажиллаа ингээ хийгээ явж байгаа боловч бас ингээ хийж байгаа болгоныгоо бас ингээ уруухан зарцуулахыг аягүй хичээдэг шүү дээ. Тэнгүүт яг харж байхад аягүй ойн за нийтлэл нэвтрүүлэг, уран сайхны нэвтрүүлэг, мэдээний одоо зураглаачийн номинац гэл байдаг гэсэн те. Тэнгүүт тэр болгон чинь ингээ яг ажиллаж байгаа хүмүүст бол бас аягүй гоё уран байсан те. Тэгээ сүлдөө нөгөө уран сайхны киноны зураглаач нар биднэрт гомдол мэдүүлээд бид нар яагаад бид нар юм бэ гэхээр бид нар хэлсэн харьцуулах калибр дэндүү та нар хүнд байна. Эдгээр чи хөрхи телевизэд байгаа камераар л авдаг. Та нар киноны төсөл бичээ том аримари те ред эднэр ч модонд орж исэн өөр илүү сайн чанартай камераар авч байна. Эдгээр чи хөрхи телевиз ямар камер байна? Дахир цагаан үрэл гарна шүү дээ те. Тэгээд тийм болохоор тэгээ сүулдэ шахсаар аваад шилдэг уран сайхны киноны зураглаач нэг намнаас нэмсэн л дээ. Алмаз наадам бол хөрхөө даанч нөгөө гол хөдөлдөг байсан нэгт ах маань бурхан болсноос яг энийг аваа. Тэгээ би TV5-ын залуучууд хайшин телевизийн оператортой холбоо байгуулсан юм уу? Тэднэрт өгье гэж яриад тэгээ манай нөхд маань ч гэсэн сайн цугулж өгөхгүй байна. Алмаз наадмыг тэдний гарт өгье гэж бодвол хамгийн гол нөгөө камер имижээр явах хүний зардал ирж уцах. Польшород одоо нөгөө Дани Оросын нөгөө эдийн засгийн чинь нөгөө юу яцсан 20 бат тавьсан байгаа шүү дээ. Шууд дээгүүр нэсгүй тойр нэсэд байгаа. Зардал улам өндөр болсон бүр хэцүүлтэй. Тэгээ хэрэг хийвэл мэдээж бас туслаад билээ юм л. Одоо бид нэр энэ ажлын залуучууд шилжүүлж байгаа одоо хий гэж хэлмээр л. Уг нь бол явж явж байгаа. Бас хурцлтай байгаа хэрэгтэй. Тэгээ энэ дээр бас ингээд нэг зарим хүмүүс ингэдэг штэ. Ер нь яг ажиллаа хийж байгаа хүнд ер нь тэр шагналаар яа тийм манайхан шагналт аягүй дуртай, өрсөлдөх дуртай антер гэл нэг юм тим талын хандлага бас байдаг штэ. Та болохоор яг өөрөө энэ одоо салбарт явж байгаа энэ төрлийн бас олон ивентүүд хийж байгаа хүний хувьд юу нэг гэж хардаг. Биднэрт ер нь тийм хооронд нь өрсөлдүүлэх, шалгаруулах те ингээ шагнал өгж авах, урамшуулж авах ер нь хэрэг ер нь байд юм уу? Байна. Заавч байх ёстой шүү. Энэ яг тэгэхээр хурцлж байгаа байхгүй юу? Хурцлаад тэгээд тэрийг бодож
зүгээр гараад нэг мэдээний зураг авчих биш. Зүгээр нэг гараад сэтгүүлчийн ирлийн зураг авчих биш. Тийм ээ. За миний юу хүнд хүрэх хэвээр. Миний өнцөг өөр байх хэвээр. Энэ миний ярьж байгаа сэдвийг би хүнд яаж хүргэх вэ гэдгээ оператор хүн бодох хэрэгтэй байхгүй. Тэрэн дээр би нэг тухайн үед чинь Улаанбаатар телевизийн залуу төрүүлсэн байсан баха. Тэгээд тэр очсон чинь телевизийн оператор Польшийн сурвалжлага хийх гээд ирж байна. Явуулын том станцтайгаар ирэл 5-6 оператор 5-6 камера тавиал тэгэл хөтлөх оператор нь болтой нэг буур луугнт чинь удирдаад байна. Тэгээ тэр хүнээс хоёлаа яриа авъя гээд. Тэгээ би тэнцэнээс том оператор яриа авчирч гаргадаг байсан байхгүй. Тэгээ нэг асуулт асуусан. Оператор хүн юуг санаж явах хэвээр яах хэвээр гэсэн чинь камера яах гэж камер аваад зургийн талбай дээр гарч байгаа хизээч бит юм мартаараа оператор. Зүгээр нэг гой зураг авах гэж байгаа юм биш шүү. Чи юуны зураг авах гэж байгаа хинт хүрэх гэж байгаа хизээч бит юм мартаараа гэж хэлсэн байхгүй. Тэгээ чи бодлоо дэлхийн нийтээрээ камер имижгээд шилдэг оператор тэр дотор 8-8-аас шалгаруулж байгаа үстэй. Хэрэгтэй болоо шалгаруулж хурцлдаг байхгүй. Хүмүүс бүр бүтэн жил бэлддэг байгаа байхгүй. Ажлаа зориулж те. Тэр өөрийнхөө ажлыг хурцлж ин илүү чанартай болгохыг хүсэж байна. Хэрв шалгаруулж, шилдгийг тодруулж, энэ мэрэгжлийн тодруулж өгөхгүй бол бах байдгаараа л урсаад авах. Нөгөө л өдөр тутам хийж байгаа. За өнөөдөр эфирийг барчээ. Баг чи. Ингээд холовж утсан. Тэгээд би бол иймэрхүү шалгуултууд мэрэгжлийн нарийн мэрэгжлийнд бол байх хэрэгтэй гэж боддог. Таны мэрэгжил кино судлаач. Тэгэхээр та ер нь хэр их кино үздэг вэ? Кино үзэхэд цаг зарцуулах одоо ном уншихад бол цаг зарцуул. Цаг их зарцуулна. Тэгээ би кино судлалын ангид байхад би чинь тэр үед чинь бид нэр 5 жил сурах шууд мастер хамгаалаад төгсдөг байсан байхгүй юу? Бид нар чинь хамгийн наацхан гэдэг нэг кино дэлхийн киноны түүхийг 3 курс үзээд 3 дугаар курстэй төгсдөг байсан. Шалгалтаа өгөөд би 2 удаа унжээж 3 дахьтаа аригтсан өгсөн. Тийм. Шилдэг 100 кино 100-г нь үзсэн байх хэвээр. Шилдэг 100 найруулагч бүтээлчийн асуудал төрдیں۔ Тэгээд нэг альва киноны чиглэл урсгалын тухай ингээд 100 гээд юм 3 төгчин билет цугладаг байсан. 3 асуултаас бүрдсэн. Систем явшит тоноо штэ. Тэг хамгийн гол миний нэг эхлээ пошил болж ихгүй. Эхлээд бол тэгэл ерөнхийдөө пош профессорууд чи гадны өнөө юм ерөөсөө хамаагүй чи ойлгох. Та сурах гэж ирэн гэсэн. Чадна гэж ирсэн. Уучлаарай яв гэл унгацсан юм. Тэгээ 3 дахь удаа аригт нэмсэн. Тэгээ таныг сурж байгаа чи одоо л бид нэр за тэр 100 шилдэг киног олыг үл интернетээс ингээд ямар нэгэн байдлаар бид нэр хайлт хийгээд үзээд олоод ингээд үзэх боломжууд нь их байсан бах те. Таны үед бол тийм байгааг үстэй. Яаж тэр Польшийн киноны сургууль хайхтай шүү. Бочээ сайс гэдэг том хайс шүү дээ. Тэрэн дээр ингээд номын сандаа юутай уран бүтээлийн сантай тэгээ нэг мундаг өвгөн байдаг ус хөөрхөд тэтгэртэй гарцсан. Хуучин сонссон чинь тэр манай хотын кино театр механик байсан гэж лээ. Маш хариуцлагатай. Тэгээ нөгөө програм гардаг байхгүй юу? Энэ 7 хоногт кино судлалын 1-р курс тэр 5 киног үзэх хэрэгтэй гэдэг. Тэгээ тэрний нэг үздэг заалтай. Тэгээ суугаал үзэн штэ. Тэгээ би яг энэ тухайга юм дээр бичсэн. Би нэг гоод айлгийн сэтгүүл дээр игэл биш кино гэж булан хөтлөөд шүүмж маягийн тэгээд энэ дэлхийн игэл биш киноны 48 киногоор бичсэн байт юм билээ. Тоолоод үтсэн сүлд. Тэгээ тэрэн дээр яг дурдсан байт. Нөгөө Милош Форман гэдэг одоо Унгарын шинэ урсгалын том төлөөлөгч Оскарын шагналт хөхөөний дээгүүр ниссэн кино шүү. Тэрийг найруулсан найруулагч. Тэгээ нэг тийм шаргал үсгийн дурлагч кино оюутан багтаа үзчихсэн байхгүй. Нөгөө Чистмир нислэг Чистмир кино санаж байна. Тэрний аав тоглодог нэг бүдүүн тэр сайр тоглоно. Түүхэн их гоё. Хал цэргүүд хөгшөрсөн цэргүүд гэсэн жилд нэг удаа 45 хоногийн цэргийн бэлтгэл хийд юм байна л да. Өөр хотод очиж. Тэгж яваад нэг нөхөр гэр бүлтэй тэр үйлдвэрийн хот нэг шаргал үстэй залуу хүүхэнтэй очир ургуулад хайртай мартаг зөндөө мамлч хүрээд ирсэн чинь гэртээ ирсэн гэр сайхан байжсэн чинь нөгөө хүн араас нь ороод ирдэг байхгүй. Тийм гэр бүлийн драм юм кинодтай хөнхөө хөрхэн стил ирээдсэн. Тэгээ тэрийг үзчихэд би биччихсэн. Оюутан байхад ингэдэг байсан, ингэж кино гардаг байсан гэдэг тэр юугаа түүхээ биччихсэн. Тэгэхээр тэр сургуульд бол яг үзүүлнэ, яс үзүүлнэ. Тэгээд шалгалтын дээр тааруул та тэр киноны тухай кинон дотроо задлсан 3-4 асуулттай штэ. Тэрэндээ хариулж чадахгүйгээд үзээрэй. Шууд пад гэж яваад. Та тэгээ одоо тэр нэвтрүүлгээр нь дахиад хийхгүй юм уу? Одоо NTV-гийн нэг хэсэгчээ тэр чинь амралтын өдөр гардаг гэсэн тийм. Тэгээд хүмүүс аягүй хүлээж үздэг. Яагаад тэгэхээр хит коммершил биш мөртлөө аягүй сонио өнцгтэй сонирхолтой кинонуудыг олоод дээрэс нөгөө нааталтан тайлбараа ингээ аягүй хийчихээр бүр илүү их үзэх тэр сэтэл төрдөг байсан. Тэг чи нөгөө зохиогч ирэхэд нэг алж эхлэх байсан үе ацтай үе те. Телевизээр дураараа кино гаргадаг байсан. Интернет шуудтай гаргах чинь. Тэгээд би чинь
энэ бол киногоор бол бүр дараагийн 7 хоногт гарах киноныхын захиалгыг авдаг байсан шүү дээ. Хүмүүс за нэг санаж гинөө баг хот ийм кино гэх тээ. Би за ганц найруулагчийн нэрийг хэлчихээ гэл. Тэгээд киноных нь үйл явдал эсвэл болоод эгэл биш кино бол өөр шүү дээ. Нэг жоо өөр өнцгтэй кинонод гардаг байсан. Тэгээд сүүлд таарсан чинь баабрах гэж түмэ чи эгэл биш дахиад хийгээч. Эгэл биш ч үздэг байлаа тэргээд. Тэгээд ганц нэг хүмүүсээс хүрсэн юм шиг байлаа. Гэхдээ одоо ер нь бол тэр хэрэгцээ нь бас байгаад байгаа байхгүй юу? Хүмүүс бас ингээд дандаа ингээд бестселлер болсон ч юм уу те чартад тэргүүлж байгаа одоо ингээд тим кино үзэхээс илүүтэй дахиад өөр кинонуудаас үзмээр л байгаа. Тэгээ үзэхдээ сонголтоо бас яаж хийх вэ гэдэг чинь айгүй том асуудал байгаа байхгүй юу? Таны нэвтрүүлгээр ингээд сонгоод санал болгочоор нэрээ гэд бас хүн үзэж болж байна. Тэгэхгүй энэ олон кинон дундаас магадгүй зүгээр сонирхогч бидний хувьд болонгууд яг олж үзэх чи өөрөө бас айгүй том тийм челленж асуудал байна. Тийм тэгээд энэ чиний хэлж байгаа бестселлерийн том нөгөө жигсаалтыг тэргүүлдэг кино гэдэг шиг энэ манай нэг профессор тэгдэг байж лээ. Холливуудын кино ялангуяа Оскар авсан кинонууд бүгд сайн кино биш. Киноны хувьд коммершал улс төрийн бодлого орсон. Тэгээд хамгийн гол нөгөө глобалчсан тийм бодлоготой аль ч орны үзэгчд хүрдэг. Тэ өөрөөр хэлбэл үзэгчээ ингэж бодож хийсэн уран бүтээлээ бодож хийгээгүй тэгээ бүр тэгдэг байж лээ. Манай ингээ охтодоос айгүй босчоор уучтгуугаад за эмэгтэйчүүд уучлаарай. Миний ойлгосноор бол Холливуудын кино бол цэвэршсэн эмэгтэй лугаа адил киноноо да. Бүх юм тодорхой. Тэр энэ хүн дахин шанс байхгүй иймэр кино гэж ярт нэг босч ирээд ананг охтодоос уучлах гэж байгаа ярддаг гэж лээ. Тэгээд яг тийм Холливуудын кино сайн ч кино мууч кино. Ялангуяа заримдаа хитрхи улс төрж байгаа харагддаг тийм ээ. Бид нараас 17 онд 100 киногоо хийчихээ Берлиний наадамд оролцох гээд авах гээд очсон. Тэр үед чи нөгөө дайн болсон Либан тэр Сир мэр улсуудаас дөрвсөд их очижсэн. Германд ч баг сая 500 хүнийг оруулсан. Франц 2 сая хүнийг орууллаа бид нэгээд онгороод ирсэн байхгүй юу. Тэг яг тийм сэдвтэй кинол төрүүлсэн зэрэг жил. Тийм тэгээд одоо тэр улсууд амаа гарч штт. Тэр олон дөрвсгтнэр улсын балж штт. Тийм штт. Хэдэн жилийн өмнө Герман орсон. Би Берлин хотод таниагүй штт. Хог навш годомж тэр хүмүүс нь тийч тэр хувцаа угаагаа тэгээд юу яачих. Нэг фонтанууд дээр өлгөө тавьсан. Хүүхдүүд нь фонтан дотор нь гадуур хувцастайгаа орцсон тоглоол юун жуулчтай зураг мураг ахуулах. Жуулчтай очихоор араас нь хөөж өнө эсвэл мөнгөгүй. Тэ. Тэр нь дүрч. Тэр хог навш годомж метронд орлоо. Арафат алчуур зүтсэн 10 хэдэн залуучууд 2 герман охиныг хоргоогоол зовлонтой байхгүй. Тэ. Тэгэл гудамжинд нэг манай кино чинь Берлин хотын 2 3 хуучин кино театрууд хуваарлцсан гарах гад нэгийг нь олохгүй нэг хүнээс асуусан чинь ингээ харсан чинь Мессний турк бол 2 3 дахь үеийнэл хачин соёлтой. Дагуулж яваад бүр герман болцсон те. Тэр болон тойртлалгаа за одоо тааш ингэ шүү. Би таныг дагуулж явах уу яах уу зүгээр. Тийм соёл суудсан те. Тэг чин тэр дөрвсөд тийм соёл суутал дахиад 2 3 үе байна да. Солонгосын кино одоо мундаг болчлаа. Бид нар солонгосоос сурмаар байна. Солонгос чадаад хаад бид нар чадахгүй байна гэж байхгүй штэ гээл одоо бид нар хүртэл одоо хичээж байгаа те. Тэгэхээр бид нар тийм боломж байгаа юм уу? Монгол кинонд тийм боломж байгаа юм. Солонгос кино яаж юм төсрэлтэнд хөгжсөн гэж 1990-ад оны их үеэр ялангуяа бүр бодлоготойгоор олон зуун залуучуудыг киноны мэргэжлэр сургасан байхгүй. Ягаад гэвэл кино гэдэг асар том бизнес. Улсад асар том татвар төлөх боломжтой, улсад асар том орлого оруулах боломжтой салбар гэдгийг олоод харсан. Тэгээ улсаас сурчлах асар том боломж юм байна. Зөөлөн хүчний бодлогыг хөргижүүлэх айтайхан зэвсэг юм байна гэдгийг ойлгосон. Тэгээд Холливуд руу, Англи руу, Польшид манай киноноос ангид зөндөө олон солонгосууд үүдэг шүү дээ. Октод банд нар найруулагч, оператор, ерөнхий зураач ангид айгүйх сурдаг гэсэн солонгосууд. Коридор явж байхад тэнд дараа гэнэ солонгосоор арайлж нэг кимчийн өнөртөл явж. Тоохгүй нэрээ. Бүр бодлогоор. Тэгээд нэгдүгээр давлгаа нь 1990-ад оны ихэр Шири үлээ нэг айхтар боевик кино гарсан шүү дээ. Нэг хойд солонгосын тагнуул хүүхэн, өмнө солонгос божигнуулдаг хайртай залуу нэг тагнуулын залуу. Тэгээд хоорондоо алдцдаг. Дэлхийн блокбастер болсон шүү дээ. Орлого алсан те. Тэрүүгээр батлаад авсан. Тэгээд бүр бодлоготойгоор тгсэн байна. Бүр хөрөнгө зарж тэдний дараагийн үеийн тэр хүмүүсээс уралцаад тэгээд нөгөө гадаад багш нарыг авчраа киноны сургуулийнхаа чанарыг сайжруулсан. Тэгээ мөнгөтэй байна тэр улс. Бодлого барьж чадж байна, эзэнтэй байна. Тэгээ салбар ингээ өөдөн татаад авсан те. Бодлоготойгоор одоо бусaan хөгжүүлсээр байгаа одоо
дэлхийн том наадмын нэг болчихлоо шүү дээ. Тэг өчнөө сургуульд өчнөө нөгөө дэд юмнуу зөндөө биш дагалдаа тий. Бусааны наадам. Яг үнэ. Тэгж л хөгжүүлж байгаа байхгүй бодлогоор. Бусан хот нь өөрөө тэр чигээрээ яг бүр киноны хотолцсон байгаа. Тэгээ жуулчид ирсэн ч гэсэн бас тэнд үзэх юмтай. Дээрээс нь энэ киноны хэсгийг авч исэн гээл зүгээр тэрийг аялал жуулчлалын бүтээгдэхүүн болгоцсон тий. Тэгэхээр бид нар харин тийм боломж юу н гэрэлтийг харагдана уу? Сайн өдөрдөгчл хэрэгтэй энийг ойлгодог. Тэгээд яг зөрөгтэйгээр хөрөнгө оруулж чаддаг хүмүүсээ хөдлөж чаддаг. Өөрөөр хэлбэл ерөнхий сайд тийм хүн байх хэрэгтэй гэж бодод байна л да. Гэтэл нөгөө талдаа яг мэрэгжлийн уран бүтээлч залуучууд яг энэ салбарт ажиллаж байгаа хүмүүс бол ур чадвар, хандлага, одоо хамтын ажиллагаа бол айгүй өсөлттэй байгаа гэж зүгээр би хувьдаа хардаг ш. Та юу гэж хардаг вэ? Би ч нэг харж байна. Ягаад гэвэл бид нар чинь байрандаа зогсох хүсэхгүй шүү дээ, тийм. Байрандаа зогсоол бол Монголд л байгаад байна. Кино контент гэж кино контент гэдэг нэг юм байна. За тэр тустай яриа. Тэгээд хөгжихгүй гэдэг нь ойлгоцсон шүү дээ аль түрүүн тийм. Тэгээд хилтэй болох хэрэгтэй юм байна. Би цаашаа хөгжих хэрэгтэй юм байна. Хамтын юмд явж явах хэрэгтэй юм байна. Төслөө гадаадын юмд оч би чинь гэж хамгаалах хэрэгтэй юм гэдэг ойлгоцсон. Зөв хандлага байхгүй тийм. Сайн ч байна, муу ч байна, чадахгүй байна. Тэгж байгаа суралцсан шүү дээ. Агуу шууд гениалны хүн гарч ирэл анхныхаа төслийг хамгаалаад цусын холио явна шизээч байхгүй шүү дээ. Хэдэн жил хөөцөлдөж өөрөө мэдэн шүү дээ. Киноны төсөв босох гэж ямар зовлонтой байлаа те. Гэтэл тэрийг туулах хэрэгтэй байхгүй. Одоо миний найз Бимба алсын удирдлага киног 12 жил хөөцөлдсөн шүү дээ. Зохиолоо 7-8 удаа баг 10 удаа сольсон. Уул нь Роттердамын шилдэг кино зохиолын уралдаанд төрүүлсэн зохиол шүү дээ. Тэгээд тэрний дараа дахиад зассан. Тэгэл өчнөө оролдлого хийсэн. Тэгжээж 12 жилийн дараа кинон бүтээгдсэн шүү дээ. Жишээлбэл. Тэгээд тийм ууггүй л биш те. Ууггүй төвчээртэй байх хэрэгтэй. Энийг хаяхгүй гэсэн гээд хаяул хайчмаар гэж үгүй шүү дээ. Тэгээ уран бүтээл дээр бол нөгөө өөрийн гэсэн нэг цаг хугацаа гэж байдаг шүү дээ. Нөгөө яг төрний хэлдэг шиг 12 жилийн дараа болох цаг хугацаанд болж гинэ гэдэгтэй адилхан. Таны амьдралд яг за энэ л яг миний одоо л яг хийх нас байна. Эсвэл яг одоо л миний хийх үе байна гэдэг нэг тийм эрэмгийн үе нь хизээ байсан бэ? Эсвэл одоо эхлээд явж байна. Тийм одоо энэ 40 наснаас хойш одоо яг үргэлжлэл явж штэ. Одоо энэ тархин цуулсан овоо хэдэн юм байгаа байлгүй гэж гордож штэ. Эднэрээ амгнаас оюутнуудаа хуваалцж чинь те. Тэгээд нэг хэдэн гайгүй төсөл төр ажиллаа Монгол киноных нэрийг гаргачих юмсан гэж бодсон. Нэг ном бичих хэрэгтэй. Номоо уул нь бичээ бараг дууссан. Дэлхийн киноны түүх 1895-аас 2000 он хүртэл гээд. За тэгээд энэ ажил хамгийн чухал. Монгол киноны ихтгэлэнийг босгоод авах тийм ээ. Гайгүй болгох юм шиг дараагийн үндэ шилжүүлж өгсөн ч гэсэн нэр бардам. 2 павильон дулаахан зураг авдаг. Манай аудио систем бол аягуулсан акустик гэдэг сайн. Жохон орчингийн янзлаад дууныхаа 4-5 дугаар заалаа дахин бичлээ. Оркестр сууж хөгжим бичдэг байсан гой залуучтай. Дайраа оруулдаг байсан тийм ээ. Өөрөөр хэлэх юм бол тэр мэрэгжлийн төвшингийн хувьд авианы асуудыг шийдсэн залууд энийг жоохон янзлах хэрэгтэй байна. За хамгийн том мөрөөдөл бол Монгол киноны ихтгэлдээ мэдээж дуу дүрсний пост продакшн хийдэг болчмоор байна. Одоо ингээд за нэг юм төсөл хий, нэг ажил хийя гэл тэнгүүт залуучууд ингээд би хийж чадна ингэн гэл ороод ирэхээр хүмүүс туршлага асууж эхэлдэг. Чи туршлагатай юу, энийг чадахгүй юу гэл тэгэл насны тухайн ингээл яриад тэгэл байж итэл за ингээд туршлагатай болно ингээд нас нь болж байгааг магадгүй 40 орчим насны хүмүүсийг авахаар нөгөө хүмүүст нь тийм ирч хүч магадгүй зоригн ч юм уу ингээд байдгүй юм шиг байгааддаг. Энийг та одоо тодорхой хэмжээнд олон төсөл хариуцаа. Дээрээс нь одоо ингээд бас хичээл заага залуучуудыг илүү мэдрээд ингээд явж байгаагийн хувьд энэ балансыг юу яаж тохируулах хэрэгтэй вэ? Зүгээр л мэй гэл залуучуудад ингээд бэлтгэлийг өгөх хэрэгтэй юу? Гэтэл манад болохоор дандаа юм ярихаар нэг бол нас ирээд идэх те. Үгүй нэг бол нас нь айгу хитэрсэн байна. Эсвэл энэ хүнд өгөөд хэрэггүй залуучуудад найдгээд эсрэгээрээ нэг болохоор туршлагагүй байна ч гэдэг юм уу. Энэ балансыг юу яаж барих хэрэгтэй? Баланс барих өөр арга байхгүй. Энэ чинь удирдагчийн ур чадвар гэж байна те. Удирдагч өөр маш сайн менежер байх хэрэгтэй, хүмүүсээ мэддэг байх хэрэгтэй. Тэгээд хүмүүсээ их сайн судлаад би юм бид. Би ингээд одоо киноны баг магад ажиллаад продюсер аж удирдах байгаа бол хүмүүсээ сонгохоос өмнө ярилцлага туршилт хийгээд үзнэ. Нэг яатсан хүнд бол би бүр итгэдэг байхгүй. За энэ мэрэгжлийн хүн энтэй дахиж яагаад ах юм байхгүй гэдэг. Тэгэхээр одоо шилхэмэл кинонд ажиллах гэд манай пүрэв дэрж явлаа гэд пүрэв дэржийн доор чиний одоо ярьж байгаа залуучууд ирнэ те. Тэгэхээр нэг юм хэсгийг заавалчгүй дунд нь нэг юм ахлах биш юм аа гэд туршлага хуваалцаад хэлээд хүн заавалчгүй хольсон дээр үйт.
Операторын багт, зураачийн багт, продюсерингийн багт эдгээр тийм ээ найруулгын баг эдгээр. Яг тэгэхээр чиний хэлж байгаагаар залуучуудаас хөгжүүлэх хэрэгтэй. Юмаа зааж өгөх хэрэгтэй тийм ээ. Тэгээ би хамгийн сүүлд чинь яг Монголын уран сайхны кинонд single lead 4 дээр ажилласан байна. 2 дахь найруулагчаар. Бат хамгаалан найруулагчаар ажиллаа. Төмөөхө та хүрээ дээр өстой 100 задгаа байна. Айлээ жоохон амаад өгөөч гээд. Тэгээ бүр тэр ярмагт өдөн шүү дээ ундармаагийн студ. Тэнцэн суугаал би надтай 3 кинонд ажилласан. Одоо талигч болсон миний найз ассистент найруулагч Жавхатайгаа очиод. Тэгээ би тэр хамгийн түрүүнд зохиолоо аваад за засагдах юм байхгүй, өөрчлөх юм байхгүй гэсэн засч яана яваа бич дуусаг унаа л гэж. За ямар ч гэсэн тэгээ би өдөрцсөн төлөвөө гаргаад 7 8 солигдол нөгөө зохиол өөрчлөлтөд яваад байна. Газар үзэж ирээл ингэчээ болохоо байлаа гэл. Тэгсээр угаад хийгээд call sheet хийгээд өдрийн зургийн дуудлага хийгээд ажиллаж үтсэн чинь ихэнх нь бүр гайхсан. Үгүй энийж болт юм уу? Ингэж төлөвлөх юм уу? Энэгээрөө байх юм уу? Пүүх болоо явчлаа. Гэхдээ энийг бол яаж болох юм бэ гэд. Тэгээ би тэрнээрээ сандарсан байхгүй. Яг тэгж цаг нараар төлөвлөгөөгөөр ажил сураагүй байна. Тэгээ сүлдээ тэд нар чинь эхлээ гайхаад байдаг байсан. Би зургандаа хой цаг болчтой орилдгүй байсан. Зүгээр л цагаан олоогоо уурал 7 цагт хөдлөхөөр бол 6:50-гаад машины зогсоол гараа алхацдаг байсан байхгүй. Зарим дөнгөж босч ш тэнчээ. Цайгаа чуу гэсэн. Хүй нөгөөд чи явчлаа. Хүй гүгэрэг. Уурж загнах юм юу ч байхгүй. Зүгээр л үлгэрлээд тэгээд хамгийн гол нь тэр баг дотроо тийм туршлагатай хүмүүс нэг хүн ч юм уу шингээх хэрэгтэй. Заавалч. Монголын говь нутагт аж төрдөг хосгүй нэгэн амьтан болох Монгол тэмээнийхээ шимт сүг боловсруулж олон улсын стандартад нийцсэн хугацаа уртсгагч болон нэмэлт бодис агуулгыг энгэний цэвэр сүгээр боловсруулсан Camel брендийн энгэний хоормог худалдаанд гарлаа. Camel брендийн энгэний хоормог. Тань дээр за одоо хийсрээрээ бол бурхан ирээд за та хин нэгэнд өөртөө байгаа 3 аягүй сайн зүйлийг бусдад одоо бэлэглэх боломж олгоё гэвэл та өөрийнхөө юуг бэлэглэх вэ? Цаг барьдаг чанар минь. Би хоцрохыг үзээ ятдаг. Ястаа бүр би өндөр хоцрог шүү дээ. Хоцрог. Яг цагтаа ажиллаж байгаа шүү дээ. Би доор төрүүлээд ирсэн тамхилаа зогсож байгаа хүлээж байгаад тооцоолж дээшээ гарахад 3 талхан би тооцоолж ирж байгаа байхгүй юу? Ааха. Миний чанар хүмүүс айдیں۔ Тэгээ нэг юм байдаг. Цагтаа ирдэг хүнд давуу тал үүсдэг байхгүй юу? Хоцроод ирсэн хүмүүс чамаас уучлалт гоо. Чи давуу талтай болж байгаа. Дээрээс нь хүний хөндлөх ухаан байна ч тийм. Тэгээ би өстө хоцрох үнэхээр дург. Тэр нөр төрүүлж ирээ хүлээжсэн тэр. Хоцрохоор би шууд тэгээ би даашаа уулзалтаа тэрнээс болж би цуцлах хойшлуулна тийм. За 3 дахь нь юу юм бэ? 2 дахь нь. 2 дахь нь. Тийм. Эхнийх нь цаг. Алгасгах чинь. Нэгийг бас алгасан. Залдуулдаг байна шүү дээ. Ийм нээлттэй хүнтэй нээлттэй байх юм чанар юм болов тий. Ямарваа хүнтэй юуны ч хамаагүй тухай ярилцахыг боддог. Энэний тулд би өөрөө мэдлэгэд ажиллах хэрэгтэй. Төрөл бүрийн юм сонирхдаг байх хэрэгтэй. Сурхаас айхгүй оройтно гэж үзэхгүйгээр сурахад нээлттэй байх хэрэгтэй л би хэлмээр байна. 3 дахь нь. 3 дахь нь юу юм бэ? 3 дахь нь одоо энэ хүний амьдрал тохиодог нандин юмнуудаа цаг тухайд нь хайрлж юмар тий. Одоо жишээлх юм бол гэр бүл ээж аав гэдэг шиг. Ээж аавгаа өнгөрсний дараа шууд шүүл ухаарч байгаа шүү дээ. Чорт би одоо тэр үед нь тэгж яахгүй яа. Яагаад ингэж вэ даа. Ингэхгүйгээр хүн ухаарч явах хэрэгтэй тий. Дэрэгд байгаа мөч болгоныг тэр хайртай хүмүүстэйгээ дахиж яахгүйгээр харамсахгүйгээр өнгөрөөж явах хэрэгтэй юм байна. Бага цаг минут тутмаа ер нь үнэлж явах хэрэгтэй юм. Тэ цаг гаргаж чаддаг байх хэрэгтэй. Жохон ч гэсэн хайраа мэдрүүлж явах хэрэгтэй байна. Дараа нь амаа өрдөж шүү. Хоёр татны хүмүүсээ нэг хайрлж хүндэлж явах тийм чанар цагаа алдахгүй байх. Тэднэрийгээ ер нь дээдлж явах ийм чанар бас хэрэгтэй юм байна. Бус нь юу юм бэ? Ажил олон мөнгө олон тэр үл юу ч шүү дээ. Өдөр тутмаа. Энийг хэдэн эрхэм чанар байх хэрэгтэй л гэж би боддог. Битэрийн ярилцах цаг дуусах гэж байна. За. Тийм. Тэгэхээр та анх орж ирэхдээ арай ортуул гэдсэн. Ер нь бол мэддэхгүй өнгөрдөг. Тэгээд ярианыхаа төгсгөлд одоо битэрийн яриаг үзэж байгаа тодорхой нэг амьдрал дээр айгүй том шийдвэр гаргах гад эргэлзээ тэнэгэлзээд ч юм уу ямар нэгэн сонголт хийх гээд байж байгаа хүмүүс л айгүйх байгаа хэл та. Би бол таныг одоо хөндлөнгөөс хараад бол альва нэг зүйлийг айгүй
хурдан шийддэг хүн болоо. За тэгээд тэр шийдвэртээ айгуу тийм тууштай бөгөөд айгуу тийм зорилготой явдаг хүн болоо гэж би зүгээр хувьдаа бол үнэлж хардаг. Тэгэхээр та бас яг манай битүүрийн яриаг үзэж байгаа яг тэр нэг зааг дээр байгаа хүмүүст хандаж та өөрийнх нь зүгээс зөвлөгөө өгвөл ямар зөвлөгөө өгөх вэ? Яг тодорхой том шийдвэр гаргах га сонголт хийх гээд те. Хэрэг чиний зөв гэж үзэж байгаа бол ухрах хэрэггүй. Чи зөв гэж үзнэ гэдэг чинь бүх юмар өөрөө цэнгэлсэн гэсэн үг чинь мэдлэг, тооцоол бүх юм чинь зөв гэж үзэж л байгаа бол цагаалтж яат юм. Шугамшлах хийх хэрэгтэй. Нэг эхлүүлсэн заавал ч дуусгах хэрэгтэй. Би бол тийм л бодолтой. Тэгээд нэр нэг юм утгах дургу. За баярлалаа. Тэгээд урилга хүлээн авч хүрэлцээсэн танд маш их баярлалаа. Тэгээд сан зорж байгаа ажил болгон танд бүтэх болтугай Монгол киноны 90 жилийн ард гарчаад бас надтай дахиж ярилцаж амжилтаа бас хуваалцаарай гэж танд хүсье. Үзэх заа ёстой маш их баярлалаа. Наа чи хамгийн хэрэгтэй үг хэлээ. 90 жилийг ёстой. За тэгээд даваал туулна да. Ямар ганцаараа хийх биш тийм ээ. Би тэр сүүлийн зөвлөгөн дээр ч гэсэн хэлсэн. Энэ том ажлыг нугалж гарахын тулд би ганцаараа биш ээ. Та нар бүгдийн оролцоо би цаг тухайд нь хэлнэ л гэж хэлсэн шүү дээ. Тэгэл одоо маш их баярлалаа өрсөнд өнөдөр тийм ээ. Үнэхээр нэг цаг хурдан өнгөрчт юм байна. Тийм. Тэгээд нэг өглөө өгөн шиг олон таван юм ярьчих байлгүй дээ. Нас яваа тийм болсон юм гэж бордож шүү дээ. Гайгүйсаа. За баярлалаа. Бидний ярианд анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Та бүхэн өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Дараагийн дугаараар эргээд олзъя. Баяр таа.